сайн байна чадна. Одоо бид ийм гоё гэр хийж байгаа. Гэтээ муухай азар болсон гэсэн чинь татгаан бодны юм том байгаа юм чи жигнүүд байгаа. Тэгээ бас олон олон янзых нь байгаа. Я бас хайж давны дрүүдийг тайлжилчаад эргээд уулзъя. За сэно бид нар одоо ингээ гэрээ ажилласан явж байгаа том там хийгээд жижиг дээ жижиг я бүг байгаа гэхдээ эврэм хийхгүй бол буун амир сүнэ харагдаж байгаа гэдэгтэй үнэн үдлж байгаа юм. Нүдлээ. Тэгээ жижигэн ял. Тэгээ бүхэн жижиг. Том ял. Энэ сэлүүд. Жижиг там. Жижиг. Мөсөнтэй хөгжилтэй байна чинээ. За чин? Ингээ гэртээ гамд. Дээр нь онгойт. За одоо бид цавуугаа нахчээ. Бид ингээ нуглаа болсон. Ингээч л наах юм шиг юм шүү. Аа, чинь мэлтлээ. За бид нэрийн гэр юм болсон. Ийм жижиг том жижиг болсон. Там. Яаж юм уу тал хажууд нь жижиг болсон. Тэг том цаас хэрэгтэй болно. Жижиг болсон. За бид нар одоо суура ингээ буулгаж байгаа. Цагаан цаасаар хоёр. За бид нар одоо бугнуудаа тавьчих юм. Бид цаву хэрэгтэй бас бүх хэрэгтэй бас гэр маань хэрэгтэй гэрээ одоо ингэж наан тэгээд доор нь ингэ цавуудах ёстой. Энэ гэрээг ингэж тавьчих. Одоо энэ гэрээг тавина. Миний тэнгэ тэвээ. Дотон жоохон амдээшээ болоод итдик. Инжи чинь нүрх юм бэ. Гэрнүүд нь өөр өөр хэл газартаа харах ёстой. За болчихсон бид нар. Ээж маань одоо надад бугнуудыг тогтооход тусалгаад байна. Нөгөө байсан газарт нэг халуун цавуугаар ийм хөөрхөн жижиг жижиг. Нэг нь энэ дах болон нэг нь энэ дах болон нэг нь энэ дах болон. Гэхдээ нөгөө тийм ээж авцсан. За одоо наала манай ээж маань нэг юм нацлаа. Одоо хоёр дахь нь наа. Ээ, болгож гэн хоёр дахь юм маань наалтчлаа бугу маань. Цаванд нь халуун цаванд нь хөөрж алахгүй болохоор би зүгэл өрөнд нь хурцсан. Тэ бас гээ. Би мод нь ямар хөөрх юм чичиг том бүрж чичиг бүчиг. Гой юм бэ. Одоо яг үлдсэн моднуудын наах гэж энэ. Одоо би өөрөө тогтоох гэж байна.
Үгийн тогтооц шүү. Энд чи би нэгийг тогтоосон. Одоо энд чи хоёр дахь тогтоогоо, энд чи гурав дахь тогтоогоо, энд дөрөв дахь тогтоогоо, энд чи тав дахь тогтоо. Би хоёр мотиг гэж байж байна. Нат гурав дахь гараар яаж бэлэх юм бэ? Надад гурав дахь гар байхгүй шүү. Эмэт маань болчихлоо. За, бид нар ота 9 нам нэмэх. Окей, нам гинэ мод нэмэх гэвэл тэтгэл барих бол. Та эмэт энэ явжээ. Тгийг чам ээ. Аа, гэлээ тгийг захтаад өглөө би. Би. Танаар дутаасаа. Тгийг утаа амар дорох. За, одоо ингээд юм гоё болсон байгаа бидний өнөд манай дүмэнд чага болохоор жоохон чимээгүй арах өстэй. Тэгээ бас юм нөгөө насан юмнууд нь юм гоё болсон. Тэгээ ардын гэрэл тавьсан. Ялкныга одоо тавьсан. Тэгээ бид алавчныхаа юм нэгтрэнгүүдийн шууд ишгэд нэгтсэн. Тэгээд ийм гоё болсон гэж боддоо. Тэгээд өнөөдөр ингэж бичлэгдүүлсэд ихээ subscribe дарж дэмжээрэй наа. Тэгээд бас лайк дараарай. Bye bye.